Орон үзэгчтэй нүүдэл шийдэл нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэндээ шууд хүрч байна. Өнөөдөр бид уушгины хатгалгаа өвчин болон коронавирусын талаар ярилцгаар энэч мэргэжилтнүүдэд дураад байна. Ингээд энэ тухай холбогдох богино сурвалжлагыг үзээд студидтэй эргээд уулзцгаая. 2017 онд уушгины хатгалгаагаар дэлхийд даяар 2 сая 560 мянган хүн нас барсан гэх тооцоо судалгаа байна. Тэгвэл тэдгээрийн 113 саяыг 70 болон түүнээс дээш насны хүмүүс эзэлж байгаа бол 800 мянгаыг 5 болон түүнээс доош насны хүүхдүүд эзэлж байна. Манай улсад хийсэн судалгаагаар амьсгалын тогтолцооны өвчний шалтгаанд нас баралт тгээс 1 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийн 2 дугаарт 1-ээс 4 насны хүүхдийн эндэгдлийн тэргүүлэх шалтгаан болж байна. Тодорхойлбол тгээс 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийн 20% буюу нас барсан 5 хүүхэд дутмын нэг нь уушгины хатгалгаа өвчний хүндрэлээр нас орж байгаа юм а. Уушгины хатгалгааны тухай би та бүхэнд тоо баримт дурдъя. 2019 оны жилийн эцсээр уушгины хатгалгаа өвчнөөр эмнэлэгт хэвтэж эмчлүүлсэн 78141 тохиолдол байсан байна. Уушгины хатгалгаа өвчний улмаас нас барсан 431 тохиолдол Монгол улсын хэмжээнд байсан байна. Вирус нянгаар үүсгэгддэг уушгины хатгалгаа өвчин хүйтэн сэрүүний улиралд ихс хандлагатай байдаг. Ялангуяа бага насны хүүхдийн дархлаа бүрэн тогтоогүй байдаг учраас амьсгалын замын өвчлөл хүндэрч уушгины хатгалгаа олох тохиолдол их байдаг. Уушгины хатгалгаа өвчин орчны бохирдол, нийгмийн эдийн засгийн байдал зэрэг гадаад хүчин зүйлээс гадна хувь хүний зан үйл, эрүүл мэнд, дархлааны тогтолцоо зэрэг дотоод хүчин зүйлээс хэрхэн шалтгаалдаг байна. Ялангуяа уушгины хатгалгаа өвчнөөр бага насны хүүхэд өвдөж эндэгдэлт хүрэх эрсдэл насанд хүрэгчдээс их байгаа нь хүүхдийн дархлаа бүрэн тогтоогүйгээс болдгоо. Тиймээс няра гэхийн сүгээр хооллох улмаар дархлаа бүрэн тогттол халдварт өвчнөөс урьдчилан сэргийлж дархлааг дэмжих зөв зан үйлийг хэрэгжүүлэх хэрэгтэйг мэргэжилтнүүд зөвлөж байна. Мөн манай улсад уушгины хатгалгаа өвчлөлөө сэргийлэх вакциныг сайн дураар хийлгэх боломжтой юм а. Бид бол нэг агаартай, нэг агаараар одоо амьсгалдаг. Тэгэхээр саяны томоо төс өвчин, уушгины хатгалгаа, за бусад одоо амьсгалын замын халдварууд маань бол агаар туслын замаар халдварлагдаараа онцлог байгаа. Тэгэхээр агаар туслын замын одоо халдваруудаас хэрхэн сэргийлэх талаар энгийн одоо зан үйлүүдийг, энгийн одоо амьдралд хэрэгжих арга барилуудыг эзэмснээрээ тухайн одоо иргэн хүүхдээ гэр бүлээ одоо энэ саяны хэлээд байгаа халдвар төвчнүүдээс одоо 90% хүртэлх хамгаалах боломжтой байгаа. Тэгэхээр нэгдүгээрт бол сая та хэллээ те 0-5 насны хүүхдүүдийн тэргүүлэх нас баралтын тэргүүлэх шалтгаан бол уушгины хатгалгаа байгаа. Томоо төс өвчнөд холбоотойгоор амьсгалын замын өвчлөл өндөр хэвээр байгаа. Хүндрэл нь бол гол төлөв уушгины хатгалгаагаар хүндэрдэг. Манай 5 хүртэлх насны хүүхдүүдийн нас баралтын 2-3 дугаар шалтгаан уушгины хатгалгаа мөн явж ирсэн байна. За үүнд бол олон өвчин зүйлүүд нөлөөлж байгаа. Заримаас нь дурдах юм бол түрүүн хэлсэн манай энэ томоо төс өвчлөлийг одоо тодорхой үеүүдэд дэгдэлт гарахад бас нөлөөлдөг манай цаг уур гэж байгаа. Хүйтэн цаг уур, агаарын бохирдол, эдгээр зүйлүүд бас нөлөөлж байгаа гэдгийг хэлье. Эрсдэс уур амьсгалтай манай улсын хувьд хүйтэн сэрүүний улиралд томоо төс өвчний дэгдэлт гардаг. Улирлын томоогийн дэгдэлтийн үеэр амьсгалын өвчлөл тэр дундаа бага насны хүүхдийн ханаа томоогоор өвчлөх тохиолдол ихсэж уушгины хатгалгаагаар хүндэрдэг. Тиймээс уушгины хатгалгаа өвчнөөс сэргийлэх энгийн дадлыг амьдрал ахуйдаа хэвшүүлж, үр хүүхдээ халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх зөвлөмжийг эцэг эхчүүд зайлшгүй мэдэж байх нь чухал байна. Нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн зочдын дөрөв танилцуулъя. Шаастны нэрмжит улсын 3 дугаар төв эмнэлгийн дарга уушиг судлалын нийгэмлэгийн тэргүүн Төмөр очир, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхдийн эмнэлгийн амьсгалын эрхтний эмгэг судлалын тасгийн эрхлэгч, хүүхдийн тэргүүлэх эмч Солонгоо, амгаах ухааны сургуулийн уушиг харшил судлалын тэнхимийн дэд профессор, амгаах ухааны доктор Ичин Норов, улсын 1-р төв эмнэлгийн уушигны эмгэг судлалын тасгийн эрхлэгч, тэргүүлэх зэрэг эмч одон чимэгнаар хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр одоо дэлхийд даяар тархсан энэ коронавирустэй холбоотойгоор монголчууд бас энэ уушгины хатгалгаа, томоо төс өвчний энэ тархалтын одоо мэдээлэл жил болгон дэгддэг ч гэсэн энэ жил бол онцгой анхаарлаа хандуулж байна. Тэгэхээр төмөр очир даргаас асуухад энэ төрлийн буюу одоо 2020 он гарснаас хойш одоо А хүрээний вирус
энэ дэгдэлт маш өндөр байна. За ер нь бол өмнөх жилүүдтэй харьцуулахад ялангуяа сүүлийн 3 жилд бол дэгдэлт маш өндөр байгаа тийм. Яг одоо энэ тархаад байгаа А хүрээний вирусын онцлог мөн чанарын талаар та үзэгчдэд танин мэдэх мэдээллийн дөрөнд өгөхгүй юу? За тэгэхээр бүгдээрээ сайн байцгаана уу? Орой минь. Тэгэхээр ер нь Улаанбаатар хотын хэмжээнд амбулаторийн үзэлгийн 14 орчим хувь нь бол амьсгалын дээд замын зочмог албарын өвчлөл буюу томоо тус өвчний өвчлөл бол хамгаалж байгаа. Тэгэхээр энэ жил 19-с 20 оны томоогийн дэгдэлтийн томог удирдлагын гол үүсгэж бол 19 оны сүүлийн онтоос дараадаг Б хүрээний вирусын дэгдэлт нэлээд голж ирсэн бол 20 он гараад бол А хүрээний вирусын дэгдэлт бол бас нэмэгдэх хандлагатай байгаа. Энэ дотроо бол А хүрээний H3N2 за сүүлийн сард бол H1N1-ийн тохиолдлууд бас бүртгэгдэж эхэлсэн байж байгаа. Тэгэхээр энэ одоогор бол эрүүл мэндийн яамны албан мэдээгээр Монгол улсад бол коронавирус шинэ 19 оны шинэ коронавирусын албарын тохиолдол бол бүртгэгдээгүй байгаа. За өнөө өглөө бас эрүүл мэндийн яам бас мэдээлэл хийсэн байж байгаа. Өдөр болгон бол ерөөхдөө эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчийн газраас бол шинэ коронавирусын халдварын талаар өвчлөлийн талаар хятад улсад дэгдсэн энэ шинэ халдварын мэдээллүүд за бусад бүртгэгдсэн улс орнуудын өвчлөлийн байдлын мэдээллийг бол бодитоор нь нотлоготой бол хүргэж байгаа. За энэ А хүрээний H3N2 вирусын алдараар томоогийн алдар аваад за тэгээд богино хугацаанд бас хүндрэх юм тохиолдлууд бас цөөнгүй байгаа. Гэхдээ бас хөнгөн хэлбэрээр идэж байгаа тохиолдлууд бол байгаа. Бүгд А хүрээний H3N2 вирус H1N1-ээр өвдөд бүгд хүндрээд байгаа тохиолдол бол бас хараахан байхгүй. За энэ бол идэж байгаа тохиолдлууд юутай холбоотой гэхээр хамгийн гол нь тухайн хүний биеийн өвчин эсэргүүцэх чадвар. За биеийн дархлаа. За тэгээд бусад авсарсан эрсдэл бүлгийн байна уу гэдэг. Одоо яг энэ H3N2 гээд энэ болоод бас сая Хинтээ аймагт нэг 14 настай охин яг энэ вирусээр үүсгэсэн томоогоор нас орсон. За та бас сая хэлж ийн H1N1 нь бас цөөн тохиолдлоор бүртгэгдээд байна гэд. Яг энэ хоёр вирусын ялгаа нь юу юм бэ? Онцлог шинжийн та хэлэхгүй. Одоо бид нар шинэ төрлийн коронавирусын онцлог шинжийг ингээд аягүй сайн хангалттай ярьж штэ. Тэгтэл Монголдоо ингээд дэгдээд байгаа өндөр тархалтайгаа энэ вирусуудын онцлог шинж чанарыг бол төдийлөн сайн ярихгүй байгаа юм л та. За ер нь бол альч томоогийн үед хүндрэхэд бол эрсдэлт хүчин зүйл гэж байж байгаа. За загварын байдал за хувь хүний бас онцлог байж байгаа. Авсарсан өвчин, эрсдэл бүлийн өвчин нөө зүрх уушиг бөөрийн архаг өвчин байна уу за мөн өндөр настай ийм хүмүүс жирэмсэн болоод төрсний дараах бага насны хүүхдүүдэд томоо илүү хөндөр юм тусах магадлал байж байгаа. А яг энэ А хүрээний H3N2, H1N1-ийн хувьд бол онцлог нэг хүрээний өөр хэв шинжийн ийм тийм үү дотроо нөгөө дид бүлэг гэж байж байгаа. А хүрээ дотроо дид бүлгүүд гэж хэлж болох юм. Иргэдэд бол ойлгомжтой дид бүлэг ингээ өөр. Гэхдээ яг онцлогынхаа хувьд гэвэл ер нь ижилхэн эмнэлзүүд гарч байгаа илэрлүүд нь бол ижил байж байгаа. За мөн халуурах хянайлгах зээжээр өвдөх. За томоогийн үед гардаг бусад анид томоогийн үед гардаг шинжүүд гарахаас гадна за эрсдэл бүлгийн хүмүүст бол маш богино хугацаанд бас амьсгалын доод замын өвчлөл буюу уушгины хатгалгаа үүсэх магадлал бас өндөр байгаа. За баярлалаа. Тэгэхээр Солонгой хэмжээс асууя л да. Одоо энд бид нар ингээд статистик мэдээлэл харахаар ялангуяа энэ томоо төс өвчин дээр бол хамгийн өндөр халдварыг 1-4 нас за цаашлаад 5-аас 9 насны хүүхдүүд хамгийн өндөр халдварын юм байгаад байна. Уг нь бол одоо бид нар жишээ нь яг энэ зорилттой бүлэг буюу бага насны хүүхдүүдтэй оны өмнө ч юм уу ингээд яг таарсан томоогийн болон хатгааны эсрэг вакцинууд хийгдэж байна. Гэвтэл жил ирэх тусам за одоо өнөөдөр бас сүүлд авсан мэдээлэлээр томоо тус өвчний тархалт амбулаторийн үзэлгийн 15% буюу ингээд аюултай түвшинд хүрчлээ гэдэг байна л да. Өөрөөр хэлбэл бид нар урьдчилан сэргийлэлтэд тодорхой хэмжээнд өмнөх жилүүдээс сайжруулад байдаг. Тэгтэл дэгдэлт яагаад нэмэгдээд байна вэ? За үзэгчдүүд орой минь дүргээ. Тэгэхээр
томуу тус төвчин түүнээс бол бас уушгины хатгалгаа гэж ярихын тулд эхлээд бага насны хүүхдийн онцлогийг бид нэр ярилцах хэрэгтэй. Тэгэхээр ер нь амьсгалын эрхтэн тогтолцоо гэдэг нь хамрын хөндийгээс эхлээд тэгээд залгуур, төвөнх бол тэгээд гурсан хоолой, уушг. Уушгины хатгалгааны тухайд бол хийн солилцоо явуулдаг хэсэг буюу уушгины доод замд өрөвсөл үүсч хатгалгаа гэдэг өвчин үүснэ. Тэрний илэрлэл нь амьсгаадах, хөхрөх, хүчил дөрвчийн хангаж дутагдах. Томуу төс өвчний тухайд бол үүсгэгчээс хамаарал амьслын дээд замын халдвар байж болно, доод замын халдвар байж болно. Зарим тохиолдолд шуугсан ханиадтай хүүхдүүд байдаг. Энэ маань вирусынхаа онцлогоос хамаарна. Жишээлбэл коронавирусын халдвар вирусын эргэлтэнд идэвхтэй байлаа гэхэд хамрын жим нарийнх нөгөө 6 сар хүртэл насны хүүхдүүд хамранд битүүрэл агарын солилцоо багасаад ирэхин хэрээр чих өвдөөл чарлаалуулаад тий. Гэтэл вирусын халдвар бол жилийн 4 улирал бол идэвхтэй вирус эргэлтэнд идэвхтэй байдаг. Энэ үед нөгөө хөөнг мариалын хэлбэрийн диатезтэй юм уу диатезтэй хүүхдүүд маань хэрвээ вирусын халдварт өртөх юм бол цээжин шуугаал зарим нь астмтай уншиг гэж ярьж байдаг юм шуугаал тасгалыг үүсгэн. Тэгвэл дэлхийн нийтийн судлаачдын үзснээр бол ер нь томуу төс төвчний үед болон амьсгалын эрхтэн тогтолцооны эмгэгүүдийн үед цочмог халдварын үед 32% нь л уушгины хатгалгаа үүснэ гэж үздэг. Уушиг амьсгалын эрхтэн тогтолцоо маань дөнгөж төрөнгөтэй бүрэн хөгжсөн бас төрөхгүй. Тийм ч учраас 1-4 нас маань өртөлдөг өртөлт нь өөрийнх нь үндсэн эрсдэлтэй байдал. Яг тэгвэл амьсгалын эрхтэн тогтолцоо маань ургийн хөгжлийн 3-4 дахь 7 хоног, жирэмсний 3 дахь 3-4 дахь 7 хоногт хөгжиж эхлээд үндсэндээ 3 үе шатыг туулна. Нэгдүгürt нь 28-7 хоног хүртэл маань ургийн хөгжлийн үе тэгээд тэр чинь гадаад орчинд хийн солилцоо хийж явуулж чадахгүй шүү дээ. Тэцний эргэлтээр. За тэрнээс цаашаа гадаад орчинд хүүхд дөнгөж төрөнгөтэй анхны амьсгал авахд хийн солилцоо ихэд бэлтгэгдэх үе гэж байна. Ингээ 32-7 хоног хүртэл уушгины хөгжил маань явагдчихлаа. Төрсний дараах уушгины хөгжлийн үе гэж бол байна. Тэгэхээр ургийн хөгжлийн үе, хийн солилцоо ихэд бэлтгэгдэх үе. Тэгээд гадаад амьсгал дасан зохицоод цаашаага 5 нас хүртэл хөгжөөл явж байгаа. Тийм учраас эрсдэл бүлэг гэдэг маань ялангуяа бага насны хүүхдүүдийн амьсгалын цэцэм халдвар буюу томоо төс өвчнөд өртөхөд бэлэн байдал нь байгаа даа. Урьдчилан сэргийлэх талаар сая асуулаа л да. Тэгэхээр уушгины хатгалгаа өвчний тухайд бол 2009 оноос Дэлхийн эрүүл мэндийн байгууллага жил болгоны 11 сарын 12-ны өдрийг уушгины хатгалгаатай тэмцэх өдөр болгон зарласан бидгийг. Манай улсад бол 2009 оноос эхлээл мөнгө тэмдэглэнэ гэдэг маань энэ уушгины хатгалгаа өвчнөөс хэрхэн яаж сэргийлэх вэ гэдэг дээр ард нийт эсгэгчүүдийн анхаарлыг л төвлөрүүлж ажиллах нь гол нь байна. Энэтэй холбоотойгоор ер нь уушгины хатгалгааг бага насны хүүхдэд үүсгэдэг үндсэн үүсгэгч бол хемофилус инфлюенза тэгээд стрептококк пневмония гэдэг 2 үүсгэгч. Тэгвэл хиби вакцин буюу 5 вакцинд энэ бага насны хийгээд эхэлсэн айл 2007 оноос 13 цент уушгины хатгалгааны эсрэг стрептококк маань өөрөө 60 гаруй дид хэвшинчтэй. Тэрний 13 хүн хэлбэрийн хатгалгаа үүсгдэг үүсгэгчээс нь хамгаалсан буюу 13 цент вакциныг 2015 оноос эхлээд анх 10 жилийн судалгааны үр дүнд энэ маань 2015 онд Баян зүрх дүүрэг скватер дүүрэг тэгдэж эхэлсэн. Ингээ 17 онд 2 дүүрэг, 18 онд ингээд үндсэндээ Улаанбаатар хотын 9 дүүргүүдэд хийгдээд 19 оны 3 сараас эхлээд товлолын вакцинд орсон. 2, 4, 9 сард. Ингээд хүн хэлбэрийн уушгины хатгалгаа үүсгдэг ядаж 13 дэд хэв шинжээс нь хамгаалсан вакцин товлолын дагуу ихтэй тавьж байгаа. Томоогийн вакцины тухайд бол урьдчилан сэргийлэх улирлын томоо бол манай хүүтэн сэрүүн бүсийн орон. Тэгэхээр сэрүүний улирал 10-аас 5 сар хүртэл томоо төс өвчин дэгдэнэ. Гэхдээ энд бол сайн дурын хамгаалтаар буюу жил бүр 10 сард томоогийн вакцин идэг те өнгөрсөн жилийн тухайд бол томоогийн А хүрээний H1N1, H хүрээ N2, B хүрээний вирусын эсрэг вакцин хийгдсэн. Энэ гурвынхаа эсрэг л өрөөс дархлаа үүснэ. Энэ жилийн тухайд ч энэ вакцин. Өөрөөр хэлбэл одоо бид нар ингээд вакцин хийлгээд уг нь бол хамрах өөрөө жил болгоно нэмэгдээд байна шүү дээ. Гэтэл дэгдэлт маань яагаад их байна вэ гэдэг л асуулт байгаа юм л да. Дэгдэлт би харуулах үү. Дэгдэлт бол тэртээ энэ хүн амын төвлөрөл Улаанбаатар хотод нийтдээ бол одоо улсын хүн амын одоо хэдэн бараг 46% амьдран сууж байгаа хэ. Тэгээ энэ дотроо нөгөө гэр оролт байна, тэр нөгөө төлж төллөө байна. За тэгэл нийтийн одоо нөгөө төвлөрлөөс хамаарат тэр утаа, тэр төвлөрөл, тэр хүүтэн сэрүүний энэ нөхцлүүд маань бол уушгины хатгалгаа өвчний хүндрэхэд нөлөөлөх шалтгаан болоод байна.
Түүнээс л шалтгааны хувьд бол үүсгэгч юм бэ. Вирус нь. За баярлалаа. Тэгэхээр хичин арга профессороос бас асууя. Тэгэхээр ер нь дэлхийд дахин за олон улсад гарч байгаа мэдээллүүдийг ажиглахаар за шинэ төрлийн коронавирусаас илүү яг одоо тархаад байгаа энэ хүрээний вирус ч гэдэг юм те энэ 19-аас 2020 онд бол маш өндөр хэмжээний дэгдэлттэй байна гэдэг ийм судалгаа мэдээллүүдийг ялангуяа Америк эрдэмтэн эмчнэр бол өгөөд байна л да. Энэ дээр та бас шинэ мэдээлэл хуваалцахгүй юу? Томоогийн дэгдэлттэй холбоотой томоогийн дэгдэлттэй холбоотой үүсэж байгаа хатгалгааны талаар гэсэн үг тийм ээ. Тэгэхээр ер нь бол одоо уушгины хатгаа гэдэг маань одоо бидний орчин үед бол нэлээх антибиотикууд бол харцангуй биднэрт бол байна. Одоо сайн антибиотикууд байгаа боловч хатгаа маань нэг өнөөдрийн төвшөнд бол одоо нас аралтаараа бол тэргүүлэх байр суурь ерөөсө тавихгүй байгаа. Дэлхийд даяар. Тэгэхээр хатгааны улмаас нас аралт өндөр байна. Жишээлх юм бол Монголд бол одоо тэргүүлэх нас аралтын 10 шалтгаанд хатгаа бол 10 дугаарт явж байгаа. Ер нь бол бүх насны бүлэгтэл эмнэлэгт хэвтэн одоо эмчлүүлж байгаа хүмүүсийн нас арах шалтгаанд бол 1-2 дугаар байранд л яваад байгаа. Тэгэхээр хатгаа гэдэг маань өөрөө ийм нас аралт өндөртэй юм байна. Гэхдээ одоо манай докторууд ярьлаа шүү дээ. Тэгэхээр хатгаагаар өвдсөн хүн болгоноос арахгүй. Тэгэхээр энэ маань өөр аюултай өвчин юм аа. Гэтэ хэн одоо энэ өртөөд энэ хэр бага насны хүүхдүүд тэгээд эрсдэл бүлгийн гэдэг байгаа тийм архаг өвчин суур эмгэгтэй хүмүүс. Тийм учраас энэ хатгаагаар өвдөхгүй байхын тулд хатгаа маань өөрөө яг юуны суурин дээр үүсэт байна гэхээр ихэвчлэн л яг энэ ханиад томооны суурин дээр үүсэт байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа энэ томоогийн вирус гэдэг маань өөрөө амьсгалын замд ороод энэ чинь өөрөө эрс дотор өсөж үрждэг юм вирус. Тэгэхээр энэ амьсгалын замын одоо тэр гуурсан хоолой амьсгалын замыг хучиж байгаа тэр хучир эпител гэж яриад байгаа. Тэр хучир эсүүдийг одоо гуйжуулж унагадаг, нүцгэрүүлдэг. Тэгээд тэрнийхээ суурин дээр одоо уушгины амьсгалын замд хэвийн орчноо болгож амьдардаг нэг 10 төрлийн ням байгаа. Тэгэхээр тэр нянгууд дархлааны тогтолцоо хэвийн байгаа тохиолдол бол хоруу чанар багтай. Яг томоогийн вирусын халдвар авсны дараа бол тэдгээр нь ингэж хоруу чанар нь нэмэгдэж ингэж хатгааны үүсгэж болоо та. Тэгэхээр жишээлх юм бол одоо нийт хатгаа бол нэг хоёр төрөл байгаа юм л да. Их одоо ард түмний ярьдгаар цусан хатгаа гэж тий дэлбэнгийн хатгаа гэх том хэмжээний талбайг хамарсан юм хатгаа. Тэр одоо хатгааг үүсгэж байгаа гол үүсгэж нь бол пневмокок гэдэг тийм ээ. Тий. За тэгэхээр тийм учраас бол одоо хатгаагаар одоо нас барахгүй тул томоогаар өвдсөн ч гэсэн хатгаагаар өвдөж нас барах одоо тэр эрсдлээс хамгаалахын тулд хүн одоо бага насны хүүхдүүд төдийгүй насанд хүрэхстэй ч гэсэн одоо эрсдэл бүлгийн архаг суур тий уушгины зүрхний архаг одоо өвчин эмгэгтэй чихрийн шижинтэй ийм хүмүүст бол жил болгон тэр 10 сарда томоогийнхаа вакциныг 5 жил нэг удаа пневмококкийнхаа вакцин одоо сэргийлж явах хэрэгтэй. Тэгэхээр тий хамрагдах хэрэгтэй. Тэгэхээр ер нь томоо төст өвчин бол жил болгоно л дэгдчихэдэг. Тэгэхээр одоо жишээлх юм бол дунджаар насанд хүрсэн хүн бол нэг 2-3 удаа бол өвдөх. Жилдээ хэвийн. Бага насны хүүхэд бол нэг 5-6 удаа өвдөх бол хэвийн. Тэгэхээр тэр бол одоо юу гэдгийг улс орны байдалтай хамаатай тэр дэгдэлттэй холбоотой ингэж их өвдөд байна гэхээр зэрэг бас тэрүүгээр тайлбарлаж болохгүй байгаа. Гэтэ хамгийн гол нь яг хуу нэгдүгээрт бол вакцина илэрхт, хоёрдугаарт тэр томоо төс өвчнөөр өвдөх эрсдэл гэдэг юм одоо юу одоо хүргээд байна гэхээр тухайн одоо хүмүүсийн амьдарч байгаа орчин байна, хідүүлээ хаана амьдарч байна, одоо хоол тэжээлэн чанартай байна уугүй юу, ажил амралтынхаа техник сайн зохицуулж чадж гин үгүй юу. За тэгээ витаминлэг тэр чанартай хоол ундаа идэж ууж гин үгүй юу. Одоо хор зуршил хэрглэж гин үгүй, тамхи татах, арх хэрглэх гэдэг. Ялангуяа бага насны хүүхдүүдийн хувьд болохоор жирэмсэн байх үеийн одоо тэр дэглэм тийм ээ. Тэр нэг бага насны хүүхдийн асаргаа, сувилгаа гэдэг маш их олон зүйлүүд байна л да. Тэгэхээр одон чимэг хэмжээс асууя л да. Одоо чинь нэгдүгээр эмнэлэгт гэхэд яг энэ уушгины хатгалгаагаар эмчлүүлж байгаа хүмүүсийн за түрүүн бас эмчнэрийн ярианд банд гарч ин л да нөгөө эрсдэлтэй бүлэг буюу за бага насны эсвэл одоо өндөр насны за тэгээ хавсарсан өвчтөй хүмүүст бол хүндрэх одоо юм нөхцөл байдлыг давмгаалж ийн гэдэг. Ялангуяа ямар өвчтөй хүмүүст одоо жишээ нь уушгины хатгалгаа болохоор хүндрэх юм магадлал байгаа вэ? За энэ арга мэндийг хүргэе телевиз үзэгчтэй.
За юуны төрөнд улсын 1-р төвийн эмнэлэг болохоор 21 аймагт үйлчилгээ тусламжаа үзүүлж байна. Манайх уушгины нарийн мэргэжлийн тусламж үйлчилгээг одоо 36 ортоогоор үзүүлж байгаа. Одоо яг одоо энэ тухайн мөчид бол манай тасагт одоо 38 өвчтөө өвчлүүлж байгаагийн 17-оос 20 хатгаа өвчтөө хүмүүс байна. Улсын 1-р төвийн эмнэлгийн яаралтай тусламжийн төвөөр ирж байгаа 120 хүний 30-аас 40 нь манай уушгины өвчлөлтөө хүмүүс одоогоор бол ирж байгаа. Энэ нь болохоор одоо ер нь жил болгоны 11-ээс 4 сард бол ер нь яг томоогийн улиралтай давхар одоо энэ хатгааны хүндрэлүүд маш их ирдэг. Энэ яг улирлын томоогийн үе эхэлсэн гэсэн үг. Манайхаар ирж байгаа одоо үйлчлүүлэгчдээс бол 1-р бол өндөр настай хүмүүс, 2-р бол жирэмсэн одоо эхчүүд одоо маш их өндөр халуурч томоогийн халдвар авсан юм шинжүүд илэрч байна. 3-р нь болохоор архаг хүч өвчтэй хүмүүс. Энд нь бол уушгины архаг өвчлөлттэй хүмүүс байна. Уушгины архаг бүглэрэлттэй өвчин, гуурсан хоолой тэлэгдэх өвчин, одоо гуурсан хоолойн бактера, мөн зүрхний архаг өвчтэй хүмүүс, бас чихрийн шижинтэй хүмүүс, эдгээр хүмүүс бол давхар хатгааны өвчин хавсарч орж ирж хүндэрч байгаа юм тохиолдлууд маш их болж байна. Тэгэхээр эрчим орон судлаачаас бас дахиад асууя л да. Одоо жишээ нь Улаанбаатарчуудын хувьд бол энэ жил ингээд утаа буурлаа, агарын бохирдол бол одоо 50% буурлаа гэд нийслэлийн засаг дарганы тамирын газраас мэдээлээд байгаа л да. Нийслэлчүүдийн одоо нэг уламжлалт ойлголт, нийтлэг ойлголт бол за утаанаас л болж манай хүүхд өвдлөө те утаанд ингээд буруугаа өгөөд яваад идэх байсан бол за энэ жилийн хувьд бол одоо нөгөө түүхийн нүрсийг хороо за утаа ингээд буурчихсан гэдэг. Гэтэл дэгдэлт бол сүүлийн 3 жилээс өндөр байна гэдэг байгаа юм л да. Өөрөөр хэлбэл энэ агарын бохирдол маань бас түрүүн бас цогтоотор дарга ярианд ч гэсэн гарч ирсэн энэ томоо төс өвчний хүндрлийн нэг шалтгааны хувьд бол шалтгаан мөн агарын бохирдол. Гэхдээ бид нэр яг Улаанбаатарын агарын бохирдлын өвчлөлтөд төдийлөн холбогдлохгүй байна гэдэг ийм дүр зураг ажиглагдаад байна. Та энэ дээр тайлбарлахгүй. За яг энэ дээр нэг хоёр талтай юм байна л да. Нэгдүгээр бол яг агарын бохирдол бол яг 1 жилийн дотор ч гэдэг юм уу 2 жилийн дотор ч гэдэг юм уу ингээд агарын бохирдол өршлөөхөд тэрний үр дүн бол тийм амархан гарахгүй. Ер нь бол их аажимдаа алстаа 10 жил 20 жил 30 жилийн дараа одоо энэ хор уршиг нь бол гарч ирдэг нэг талаас. Тэгэхээр зэрэг одоо бид нар чинь одоо миний л мэдхийн агарын бохирдолч одоо 2005 он 7 оноос ингээд эхэллээ шүү дээ. Дээд зэгтээ бол сүүлийн хэдэн жил боллоо. Тэгэхээр энэ уршиг нь байсаар байгаа. Тий, уршиг нь байсаар байгаа. Тэгэхээр энэ олон жилийн хугацаанд ингээд утаанд өртчүүд 1 жил одоо ингээд байлаа гэхэд бол яг хөө тэр нь төдийлөн тийм ээ өршлөлийн хүмүүнд бас нөлөөлөхгүй байж болох юм нэг талаас. Нөгөө талаас хэм бол яг хөө гадны энэ судлаачдыг ингээд харахаар агарын бохирдолтой холбоотой юм хийгдсэн судалгаанууд ингээд харахаар ихэвчлэн агарын бохирдлын одоо оргил үе гэдэг те яг оргил одоо тэр төвшин оргил байгаа тэр тохиолдолд юу ажиглаж чинь гэхээр зүрх судасны өвчтэй хүмүүс уушгины архаг өвчтэй хүмүүс шилхэн бол астм уушгины архаг бүглэрэлт өвчин гэх тэгээд энэ амьсгалын дутагдaltaй энэ хүмүүс болохоор одоо түргэн тусламж дуудах эмнэлгүүдийн түргэн тусламж яаралтай тусламжийн тасгаар орч үйлчлүүлэх өвчин эмнэлгийн сэдрэх нас барах одоо тэгээд бас бага насны хүүхдүүдэд түргэн тусламж дуудаг гэсэн иймэрхүү одоо юмнуудад илүү нөлөөлөд байна. Тэгэхээр зэрэг одоо бид нар түрүү ярьсан ер нь бол яг одоо амьсгалын замын өвчлөлт өртөх энэ өртөлт бол гэрийн доторх агарын бохирдол тий одоо гэрийн гаднах агарын бохирдлоос гадна тухайн хүний тухайн амьдралын нөхцөл тэгэл тэр хооллол унтаж амрах байдал тий хоол тэжээлийн чанарлаг байдал ажил хөдөлмөрийн нөхцөл ажил амралтын дэглэм стресс гэл ингээл маш их олон юмнууд нөлөөлж байгаа. За баярлалаа. Тэгэхээр нүүдэл шийдэл нэвтрүүлэг уушгины хатгалгаа болон коронавирусын талаар ярилцаж байна. Бид нар нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт шинэ төрлийн коронавирусын талаар мөн ярилцах болно. Ингээд хэсэг хормын сурталчилгааны дараа студидтэй эргээд уулзцгаая. Нүүдэл шийдэл нэвтрүүлэг уушгины хатгалгаа ба коронавирус сэдвээр ярилцаж байна. Тэгээ дараагийн асуултыг төмөр очир дараа тавил та. Түрүүн бас нэвтрүүлгийн ихэнд үзүүлсэн сурвалжлага дээр дурдсан. За уушгины хатгалгаагаар нас орсон хүний та 2019 онд 431 болж ингэж нэмэгдсэн ингээд. За энэ нь болохоор ингээд бид нар ингээд коронавирус гэхийн ард бол уушгины хатгалгаа ийм ууршигтай байна. За нас оролтын тоо ийм өндөр байна гэд олон нийтийг бас нэлээд анхаарлыг татсан л да. Гэхдээ яг энэ 431 гэдэг үзүүлэлт маань за 1000 хүнд ноогдохоор ч гэдэг юм уу өсөж гэнэ үү буурж гэнэ үү та яг энэ бодиттой харьцуулж бүхэд тоог нь ярьж өгөө. Ер нь яг уушгины хатгалгаа өвчин түрүүн одоо ичнэр багш хэлсэнтэй нийт одоо хүн амын одоо Монгол хүн амын тэргүүлэх одоо нас баралтын одоо тэргүүлэх 10 шалтгааны 10 дугаарт явж байна тийм үү.
Нийт хүн бүх насныхны нас баралтын одоо шалтгаан зүрх судас одоо гэл те бусад одоо өвчнүүд эрхтэн системийн өвчин гэхэд бол уушгины өвчнүүдийг нэрлэхэд уушгины хатгалгаагаар нас орж байгаа шалтгаан бол 10 дугаарт одоо жагсаж байгаа. За яг амьсгалын эрхтэн тогтолцооны өвчлөл гэдэг ерөнхий одоо те нэршлээрээ өвчлөлийн одоо нас баралтын 5 дугаар шалтгаанд явж байгаа. Яг дэрэн дотор бол одоо алдварт бос амьсгалын одоо те эрхтэн тогтолцооны алдварт бос өвчлүүд, бусад өвчлүүд бол орж байгаа. Уушгины аргаг өвлөрөлтөд өвчин, мөрс олон бактери ч юм уу те уушг сөрхний аргад дутагдлаар насарсан энэ тохиолдлууд. Тэгэхээр бол одоо дэлхийд дээр бол жилд бол 4 сая орчим хүн уушгины хатгаагаар одоо нас барж байна гэж байна. Тэгээ сая одоо энэ коронавирустай холбоотой уушгины нас баралтыг нэлээд холбоотой те. Тэгэхээр ер нь жил болгон одоо дэлхийд дээр одоо дийж байгаа одоо томоогийн дэгдэлтээс ерөөхдөө 250-аас 500 одоо мянган хүн те одоо нас те бас одоо зөвхөн томоогийн юунаас бас орж байна гэсэн тоо мэдээ байж байгаа. Тэгэхээр ер нь бол саяны энэ 431 гэдэг бол 19 оны тоо мэдээ дээр бол гарсан байж байгаа. Тэгэхээр энэ одоо Монгол одоо те улс одоо 3 сая хүн амтаа гэхэд за 431-гээ бол ихэд нь бол те 3 саятай ингээ болгохоор нас баралт бол энэ нийт хүн амдаа харьцуулахад 0.1% одоо тийм үү нас баралттай ингээ байж байгаа. Хамгийн гол нь 0.1% маань нэмэгдэж гэнэ үү буурж гэнэ үү гэдэг талаа байгаа шүү дээ. Бид нэр тоог нь ярихлаар өсөж байгаа юм шиг харагдаад тийм. Тоон одоо юугаар авал өсөлттэй одоо тий магадгүй одоо урд оныхоос одоо 18 онд 387 тохиолдол одоо уушгины одоо тий толгойгоор нас орж ирсэн гэдэг гэж байна. Тэгэхээр энэ маань бол одоо бас тооны хувьд бол нэгт үдэл олон төрлийн хүчин зүйлээс хамаарна. Одоо дөрөвний ичнэр багш ярьсан нөгөө энэ агаарын бохирдлуудын одоо олон жилийн хойно нөлөөчин тий. Жишээлбэл одоо 2006 онд бол нийт одоо 100 мянган хүнд бол тийм үү уушгины юу нас баралт бол одоо хүн амд бол амьсгалын замын эмгээг 757 энэ тохиолдол байсан бол 18 онд бол энэ нь бол те огцон үсээд одоо 10 жилийн энэ судалгаагаар бол ингээд судлаачид гаргаад ирсэн байж байгаа. Сүүлийн 2 жил бас нэг сүүлийн одоо энэ 10 жилийн дундчаар бол 2-оос 2.3 одоо 3 дахин одоо тийм үү амьсгалын эрхтний өвчлөл бол одоо нэмэгдчихэд байгаа. Энэ хүн одоо Монголд харагдаад байгаа үзэгдлүүд дэлхийд дахинд юм байна уу? За ер нь бол одоо хөгжилтэй орн ч гэсэн те хөгжингөө орн ч гэсэн энэ одоо улсуудын эрүүл мэндийн салбарын гол одоо тулгымцсан асуудлын нэг бол яг энэ уушгины одоо чиглэлийн те өвчлөл амьсгалын эрхтний одоо өвчлөл эндэгдлийн асуудал байж байгаа. Өнөөдөр бол одоо өвчж байгаа орнуудад ч гэсэн томоогийн дэгдэлт бол те томоогийн одоо асуудал тулгымцсан асуудал бол хിവэр байж байгаа жишээ те. Жишээ нь одоо Америкийн нэгдсэн улс тэгэхэд маш өндөр одоо төвшөнд одоо хөгжсөн орн гэхэд өнөөдөр бас томоогийн одоо асуудал ижлэгийн онцлогооны те асуудал бол бас л тулгымцсан асуудлын нэг хിവэр байгаа байхгүй юу. Солонгой хэмжээс нөгөө илүү хүүхдүүдтэй холбоотой статистик дээр асууя л да. 431 одоо нас орсон хүний 146 одоо хүүхд гэдэг жаа юм л да. Яг хүүхдийн бас энэ тоог нь харахаар тооны хувьд бол өсөлттэй байгаа. Яг одоо 1000 хүнд харьцуулах ч гэдэг юм нийт хүн амтай харьцуулбал энэ өсөж гэнэ үү, буурж гэнэ үү? Яг уушгины хатгалгаагаар нас орсон хүүхдийн тооны хувьд. За тэгэхээр ийм л дээ. Ер нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд үзүүлэлтэд бол үндсэн үзүүлэлтэд бол нэг л статистикаар явдаг. Дэлхийн нийтийн хэмжээнд. Яагаад тэгэхээр дэлхийд дээр байгаа бүх улс орныг 5 хөгжлийн үеэр нь 5 одоо нэн ядуу буурай өндөр хөгжилтэй ингээ тэдний үзүүлэлт яг адилхан гар 1000 хүнд промиллаар яригдана. Тэгвэл 1990 онд 1000 нас оролтонд нийт 0-5 хүртэл насны хүүхдийн эндэгдэл 93% байсан. Промилл байсан бол Монгол улсад 93.8 байсан. Тэгээд тэртээс одоо өдийг хүртэл ингээд 90 он тий. Тэртээс өдийг хүртэл ингээд жил болгон буурсан байдаг. Бисээ график тавханд өгсөн тий. Тэгээд жил болгон буурсан байдаг. Энд бол яг хөөхөр 2000 онд бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблей дээр 189 орны засгийн газрууд амлалт үүрэг аваад тэндээс мянганы хөгжлийн зорилго гэж баталсан байдаг. Энэ манай орон амрагдсан. Тэгээд энд ямар зорилго тавьсан бэ гэхээр 2000-аас 2015 онд 0-5 хүртэл насны хүүхдийн эндэгдэл 0-1 хүртэл насны хүүхдийн эндэгдэл энэ хоёр тоо үзүүлэлт бол аль ч улс оронд хүүхдэд төрж байгаа тусламж үйлчилгээний чанарыг илтгэж байдаг. 1000 амьд төрөлтөнд. За тэгвэл энийг 90 онд 93.8 гэж ярьлаа шүү дээ тийм үү. Түүнийг манай улс тэр мянганы хөгжлийн зорилтонд юу гэж тусгасан бэ гэхээр 9-р зорилтондоо бол
0-5 хүртэл насны хүүхдийн эндэгдлийг 22 промил 93.8-аас тэ 0-1 хүртэл насны хүүхдийн эндэгдлийг 18 промил хүртэл буулгана гэж зорилго тавиад зорилттой бол амжилттай хэрэгжүүлсэн. Жил бүр тууштай буурчихсан. Ингээд 15 онд 22 18 гэдэг зорилт маань 18 15 болж буурсан. Одоо эргээд мянган хөгжлийн зорилтыг бол бид нар биелүүлсэн гэж үзээд тогтвортой хөгжлийн зорилт буюу 2030 он хүртэл 5 жилийн зорилтуудыг хэрэгжүүлээ явж байна. Энэ дээр ингээд үзэхэд бол 2016 онд энэ нийт 5 хүртэлх насны хүүхдийн уушгины хатгалгаа өвчний шалтгаанд нас баралтын тоо сая 431 гээ ярьлаа шүү дээ. Эрүүл мэндийн хөгжлийн төв дээр байгаа үндсэн үзүүлэлтүүд л дээ. Энэ дээр 5 хүртэлх насны хүүхдийн уушгины хатгалгаа өвчний шалтгаанд нас баралт 2016 онд 251 байж 16.2%. Өнөөдөр 19 онд 150 буюу 12.2%-аар буурсан байгаа нь энэ маань бол энэ нөгөө хатгалгаа суулгалтаа сэргийлэх тэгээд тэр олон вакцинжуулалт энэ олон одоо нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээтэй одоо эмч мэрэгчлэнүүдийн хүүхдийн өвчний цогц менежмент, эрмлэн ангилах яралт тусламж, за эцэг эхийн дадал хвшлийг өөрчлөх, хүүхдээ яаж асрах вэ гэдэг олон нийтэд төсөл үүсгэн сургалт байдаг л да. Энэ олон сургалтуудын үр дүнд өнөөдөр манайх хэдийгээр 431 дотор 150 хүүхэд уушгины хатгалгаагаар нас барсан гэж байгаа боловч уушгины хатгалгаа гэдэг дээрээ бас фокуслах гэж болохгүй байна. Яг тэгэхээр зүгээр эрүүл хэвийн эцэг эхээс дүрсэн эрүүл хэвийн хүүхэд уушгины хатгалгаа өвчнөр бас ингэж байгаа юм биш. Би энэ та баримтуудыг хаанаас л гэдэг нь эрүүл мэндийн үзүүлэлт гэдэг энэ статистикийн манай төвийн 2019 оны үзүүлэлтүүд байна л да. Энэ дээр ингээд нөгөө тухайн сүлжээ одоо энэ байгаа хүүхдүүдийн голлох шалтгааны тайлбар. Голлох шалтгаан гэхээр одоо сүүлийн үед бол бид нар би бол 1993 онд л төгсөжсэн ангаах ухааны их сургуулийг. Тэгэл тэр цагаас хойш одоо энэ тасагта. Тэгэхэд тэр үед бол хүүхдийн эндэгдэл дотор бол уушгины хатгалгаа суулгалт өвчин бол нэлээд тэргуун байранд явжсэн. 1-2 дугаар байранд л явжсэн. Өнөөдөр бол яг дангаараа уушгины хатгалгаагаар хүүхд энтэхгүй. Эрүүл хэвийн төрсэн, эрүүл хэвийн өсөж байгаа хүүхэд уушгины хатгалгаагаар энтэхгүй. Харин би түрүүнд дөнгөж эхлэхэд нөгөө амьсгалын эрхтэн тогтолцоо 3 уушгтыг дамжаал хөгжөөлээд. Гэтэл энд нөлөөлж байгаа нэг хүчин зүйл нь бас дутуу төрөлтүүд байна. Ургийн гаж хөгжлүүд байна. Бусад эрхтэн тогтолцооны эмгэгүүд байна. Тэгэхээр нөгөө 2030 он хүртэл доктортой хөгжлийн зорилтонд юуг тусгасан бэ гэхээр нөхөн үржихүүн эрүүл мэндийг дэмжих замаар сэргийлж болох халдвараас буюу одоо төрсэн хүүхдийг уушгины хатгалгаа суулгалт өвчнөөр эндүүлэхгүй байх ийм л зорилттой. Дэлхийн нийт ч тийм. Түрүүн 11 сарын 12 жил болгон уушгины хатгалгаатай тэнцэх өдөртэй 2025 он гэхэд дэлхийн эрүүл мэндийн байгууллага уушгины хүндрэлгүй уушгины хатгалгаа эрүүл хэвийн төрсэн хүүхэд уушгины хатгалгаа суулгалтаар эндэх эрсдлийг таслан зогсооно гэдэг ийм том зорилт тавьж байгаа. Бид нар бол тэндээ дөхчл яваа. Зүгээр тооны хувьд 431 150 гээ ярахаар их мэт харагдаж байгаа боловч тэнд хэвийн төрсэн хүүхэд биш. Тэгэхээр бид нар бас өнөөдөр ингээд яг мэрэгжлийн хүмүүс суугаад мэдээлэл өгж байгаагийн одоо үр дүнд бол бид нар ингээд 431 өсөж гинэ гэж яриад тахасаа илүү мэрэгжлийн хүмүүс маань яг нийт хүн амдаа харьцуулсан юм бодтой тоог бас мэдээлэх нь чухал байна л да. Тэгээд эрүүл мэндийн яам өөрөө ингээд бас ингээд буруу мэдээлэл өгөөд хүмүүсийг төөрөгдүүлээд байгаа юм. Та одоо чинь ямар тайлбар хийдэг? Одоо нөгөө уг нь бол энэ чинь тооны хувьд өсөд байдаг. Нийт хүн амдаа харьцуулахлаар төдийлөн өссөн үзүүлэлт баш одоо чанарын хувьд бол ахичээнэ гэж та хэлээд байна тийм. Тийм насварал доктортой буурсан би юуг нь аваад. Эрүүл мэндийн одоо салбартай за мөн салбарын яамнаас явуулж байгаа одоо тууштай бодлогын хүрээнд бол одоо томоогийн вакцины одоо урд жилүүдээс те татаа авч одоо тийм үү юу түгээдэг одоо те байдлыг бол хүртээмжийг бол бас жил болгоно нэмэгдүүлж байгаа. Удирдлагын томоогийн одоо дэгдэлтээс өрсөн сэргийлж. За пневмококкийн вакцин 5 хүртэлх насны хүүхдээ. За энэ бол одоо засгийн газраас хөрөнгөний гаргаад одоо товлолт вакцинд орчоод яг энэний үр дүн чинь одоо 1 промил хүртэл одоо хүүхдийн эндэгдлийг бууруулчаад байгаа тийм энэ үр дүн. Тэгэхээр энэ нэг гэд хэлэхэд бол айгүй ингээ бага юм шиг амархан байгаа боловч цаанаа бол маш олон хүний тийм одоо хөдөлмөрийн одоо хамтын хөдөлмөрийн үр дүн тэнд байж байгаа. Тэгээ нэг гэдгийн цаана бол маш олон хүүхд одоо аврагдаж тэ. Бас энэ одоо олон үйл ажиллагааны үр дүн одоо тэ тэр одоо хүнд өвчнөөс бас одоо аврагдсан тийм үү өрсөн сэргийлэгдсэн ийм одоо үр дүнгууд бол байж байгаа. Тэгэхээр би эрүүл мэндийн яамыг одоо буруу мэдээлэл гэдгийг бол сайн мэдэхгүй байна. Юу гэдэг тэгэхээр бол 431 гэдэг бол яг бодит одоо тийм ийм тоо байна. Тэгэхээр яг энэ дээрээ бол яг хуу нийт одоо 3 сая хүн амдаа ингээ харьцуулаад тэгээд энэ маань одоо яг хэдэн хүн амын хэдэн тий энэ одоо өвчлөлийн одоо тэр тухайн одоо тий 76 мянга хэдэн зуун гэж байгаа
141 одоо тохиолдол байж байгаа. За эндээ ингээ харьцуулаад тооцоход нас баралтын хувь нь хэдвэ гэдгээр л бас тооцож байна. Мэдээж бол тухайн онцлогуд байна. Тухайн жилийн одоо томоогийн одоо дэгдэлт одоо нэлээд одоо өндөр дэгдэлттэй тэгээд тэр одоо томоогийн одоо удирдлагын томоогийн хүрээнд одоо ямар вирусын одоо халдварууд зөнхөлж जैन тэгээ олон вирусын бас одоо ямар одоо онцлогтой одоо хороо чанартай вирусууд хамгаалж जैन. Тэгээд одоо түрүүний хэлсэн янз бүрийн эрсдэл хүчин зүйлс агарын бохирд бол энэ бүгдтэй бас одоо холбоотой байгаа. Тэгэхээр ер нь бол зүгээр энэ Америкийн нэгдсэн улсын нэг тоо байна л да. Америкийн нэгдсэн улсын өвчний хяналтын сэргийлэлтийн төвөөс одоо 12 сарын 14-нд мэдээлэл өгсөн байж байгаа. Тэгэхээр энд бол Америкийн нутаг дэвсгэрт бол жишээ нь хамгийн багадаа 3.7 сая хүн томоогаар өвдсөн байна. Тэгэхээр 32 мянган хүн бол эмнэлэгт хэвтэж эмчилүүлээд 18 мянган хүн 1800 хүн нас орсон байна гэж мэдээлсэн байгаа байхгүй. Тэгэхээр бид нар зүгээр ингээ Америктаа ингээ жишээд одоо өнөөдрийн нөхцөл байдлаа ингээ харахад бол Америк бол хөгжлийн өндөр түвшинд байгаа улс орн. За тэгэхээр бол одоо Монгол бол одоо бас боломжтой хэмжээнд бас одоо бас урсан сэргийлэх за мөн одоо эмчлэх онцлох энэ үйл ажиллагааг бол зохион байгуулж явж байна л гэж ойлгож байгаа. Тэгэхээр одоо буруу хараагүй бол хатгаа бол эмнэлэгт хэвтнэг эмчлүүлэгчдийн нас баралтанд ямар 1-р байранд явдаг байсан. 18 оны үед бол 2-р байранд ороод ирсэн. Тэгэхээр 3-р. Тэгэхээр зэрэг энэ нас баралтыг өшөөж бууруулах боломжтой. Тэгэхээр одоо хатгааг үүсгээд байгаа одоо үндсэн үүсгчид болохоор дэлбэнгийн хатгааны хувьд болохоор пневмокок гэж нэмэх байгаа тийм. Тэр пневмококийн вакциныг тийм одоо яг одон чимиг эмчээ ярьсан нөгөө эрсдэл бүлгийн хүмүүстэй ерөөсө заавал хийлдэгдэг одоо бүр тийм. Заавал хийлдэгдэг. Тэгэхээр пневмококийн вакциныг насанд хүргэстэд хийдэг болёо. За 13 хэв шинжтэй би 23 хэв шинжтэй би аль нь ч ээж болно. Хасраад хийсэн ч болно. 5 жилдээ нэг удаа хийдэг. Тэр юуг одоо манай уушиг судлалын нийгэмлэгээс бас энэ ажлыг санаачилж ингэж зүйтэй гэж бид нар бас яриад байна. За хоёрдугаарт болохоор зэрэг голомдод хатгааны хувьд болохоор стрептококк юу тэр пневмококч орно дараагийн дугаарт нь тэр хемофилус инфлюенса. Хемофилус инфлюенсийн вакцин гэж бас байгаа. Тэрнийг бас хийлгэж байгаа. Тэгээд энэ томоогийнхаа вакциныг бас тийм ээ жил болгон хийлгэж байгаа. Тэгээ архаг өвчин ингэхээ бас аюулсан хямж ингэж чадах юм бол энэ нас аралт одоо өшөөж буурах боломж. Тэгэхээр энэ дээр бол эрүүл залуу хүмүүс бол хатгаагаар өвдөд нас барахгүй. Тэгэхээр энэ дээр нас бараад байгаа юм дээр бол ихэнхдээ л нөгөө эрсдэл бүлгийн чинь хүмүүс тэгэхээр суур өвчтэй хүмүүсээ л одоо сайн тий одоо халдвараас сэргийлж ингэж чадах юм бол энэ одоо нас баралт өшөөж буурах боломжтой болов гэж байна. Чадан чимэг өвчөөс асуултаа одоо чинь 2020 он за 19 оны төгсгөлөөр эндэгдээд байгаа шинэ төрлийн коронавирус Монгол улсад бол бүртгэгдээгүй байна. Өнөөдрийн байдлаар хэрвээ Монгол улсад бүртгэгдлээ гэхэд одоо манай мэргэжлийн байгууллагууд, эрүүл мэндийн байгууллагууд маань эмчилгээ үйлчлэгийн дээр бэлэн байгаа юу? За салбарын сайд нь бол эмчнэрээ хамгаалахын юунууд бол хангалтгүй байна гэд мэдэгдэжсэн л да. Өнөөдөр жишээ 1-р эмнэлгийн нөхцөл байдал ямар өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа вэ? За юуны түрүүнд энийг ярихаас өмнө бас нэг юм одоо сонирдуулын хүмүүс ягаад тэгэхээр маад насанд хүрэгчд ирдэг учраас манайхны анчоодгийн замбраагүй хэрэглээ гэж байдаг. Хүмүүс ерөнхийдөө бол нөгөө одоо эрүүл мэндийн яам эмчнэр гээд байхаасаа илүү хувь хүн одоо хувь хүмүүстэй өөрсдөө анчоодгийн замбраагүй хэрэглээтэй болохоор олон юм төсвөртэй нэгэн халдвар айгу өндөр болцсон. Одоо хүлээн авахар ирж байгаа хүмүүс төр нөгөө имерса гэдэг нь илэрдэг. Олон юм төсвөртэй нянгууд айгу хэлэрдэг. Тэгээд цаашид нөгөө эмчлэгдэх одоо боломж айгүй муу болчдөг. Ягаад гэвэл хүмүүс чинь зүгээр нэгнээс нэгэнд ам дамжиж энэ айгүй сайн альсвал аптекад ороод дур мэдээд одоо аптекийн хүнтэй ярьж байгаад ингээд эмчид үзүүлэх дурггүй. Ийм байдал айгүй хэцүү байгаа учраас одоо цаашид одоо ард түмэнд хэлгээд бас антибиотикийнхаа замбраагүй хэрэглээг бас зогсоох хэрэгтэй гэж анхааруулмаар байна. Нэгдүгээр, хоёрдугаарт нь болохоор эрүүл мэндийн яамнаас угнасаа антибиотикийн замбраагүй хэрэглээг ингээд зогсоохын тулд жороор бичдэг болсон. Гэвч энэ үйл ажиллагаа одоо хэрэгжиж байгаа боловч яг бүрэн дүүрэн хэрэгжиж одоо хэрэгжих асуудал бас муу байгаа гэсэн нэг тийм асуудал байна. Манай эмнэлгийн хувьд бол ерөнхийдөө бол одоо жил бүрийн томоогийн үед бол 2019 онд ч 2018 онд ч нэмэлтээр орд илгээж ажилдаг. Одоо манай эмнэлгийн хувьд бол манай 36 орон дээр нэмээд 57 орыг одоо дэлгээд тавьсан байгаа. Яралт тусламжийн төв дээр бол одоо ирэмблэх одоо тэр тусгаарлах өрөөнүүдийг бэлэн тавьсан. Тэгээд
Манай эмнэлгийн дарга мөнх сайхан даргын тушаалаар бид нар олвол нөгөө шаардлагатай бүх юмнуудыг одоо ямар ч лээс эхний ээлжинд одоо хангах юмудаа хангацсан байгаа. Одоо бэлэн байгаа гэсэн. Манай одоо уламжлалтын засгийг бүгдийг ингээд нийт одоо 40 орыг одоо дэлгээд тавьсан бэлэн байдал. Цаашаад ч гэсэн ер нь бол эмийнхаа одоо нөгөө нэг хангамжийг дээрээс нь нөгөө нэг бусад хангамжийнхаа юмнуудыг манайх өөрөө бол нөхцөл төрөгчийн үйлдвэртэй тэрнийхээ баллонуудыг тэр нэг амьсгалын аппаратууд энтрээ бэлдээд бол бэлэн тавьсан байгаа. Дээрээс нь болохоор манай тасагт бол одоо зүрх судасны эмч дотрын эмчнараас одоо ингээд нөөц ингээд гаргаад ажиллаж байгаа. Сувилгч нараа ч гэсэн бэлтгээд ажиллаж байгаа. Энэ дээр салбарын хэмжээнд бол өргөн фронтоор үйл ажиллагаа явж байгаа. Эрүүл мэндийн сайдын одоо албан даалгавар 19 тоот албан даалгавар шинэ одоо хэв шинжээ шинэ коронавирусын албараас өрсөн сэргийлэх бэлэн байдлыг хангах. За ийм одоо албан даалгавар бүх шатны эрүүл мэндийн байгууллага за төр хувийн хвшлийн одоо бүх одоо эрүүл мэндийн байгууллагуудад хэрэгжиж байгаа. Энтэй холбоотой маш олон чиглэлээр бол үүрэг өгөгдсөн байж байгаа. За сайдын холбогдох тушаалж гараад хэрэгжиж явж байна. Тэгэхээр бэлэн байдлаа хангах, за өрсөн сэргийлэх чиглэлд бол нэгдүгürt одоо иргэд үйлчлүүлэгчтэй үйлчлүүлж байгаа хүмүүсээ одоо тэр томоогийн дэгдэлт болоод шинэ одоо албараас одоо хэрхэн өрсөн сэргийлэх вэ? Ийм чиглэлийн мэдээлэл одоо сурвалж сурчлагын ажлуудыг маш өргөн хүрээгээр одоо олон төрлөөр зохион байгуулж байна. Хоёрдугаарт эмч мэрэгчлэтнүүдээ одоо тийм үү тэр одоо халдварт мөн энэ томоогийн одоо дэгдэлтээс өрсөн сэргийлэх өөртөө хамгаалах чиглэлд нь олон төрлийн одоо үйл ажиллагаанууд явуулж байна. Шинэ коронавирусын халдвар хэрвээ Монголд одоо бүртгэгдээд за энэ одоо тохиолдол гараад ирлээ гэхэд ер нь бүх шатны эрүүл мэндийн байгууллага бэлэн байдалтай байна. Тухайлбал одоо халдвар ороод ирлээ гэж сэжигтэй тохиолдол ороод ирэхэд л одоо хамгаалах хувцас стандартын дагуу богино хугацаанд өмсөөл тусламжаа одоо шуурхай үзүүлэх юм. Одоо ерөнхий мэндийн сайд бол за энэ хамгаалтын хэрэгсэл хангалтгүй байна гэж хамгаалах хэрэгсэл бол хангалтгүй бол байгаа. Яг энэ бүнэн бодит байдал дээр бол хангалтгүй юмнууд бол байгаа. Нэг нөгөө хэлэхэд за энэ бол одоо бас төсөв мөнгөтэй холбоотой. Гэхдээ энэ дээр бол одоо засгийн газар нэмэлт санхүүжилт гаргаад нийтдээ 4.1 одоо 2-3 тэрбум орчим одоо төгрөг санхүүжүүлээд шаардлагатай одоо хэрэгслүүдийн татаа авалтууд ингээ явагдаж байгаа. Яг өнөөдөр бол одоо бас яг энэ дэгдэлт одоо хараахан гараагүй байгаа. Гэхдээ томоогийн одоо удирдлагын томоогийн дэгдэлт бас өндөр байгаа учраас тэр ард иргэдч тэр эмнэлгийн одоо ажилтнууд мэрэгчлэтнүүд ч гэсэн бас одоо энэ томоогийн эсрэг одоо өрсөн сэргийлэх үйл ажиллагаан дээр бол онцгой анхаарч ажиллаж байна. Энэ шинэ төрлийн коронавирустай холбоотой хятадд одоо жишээ нь энэ нөгөө эмчлэгдээд гарч байгаа хүмүүстээр энэ ECMO аппарат гэдгийг бол ашиглаж нөгөө уушиг цэвэршүүлэгтэй хүчит төрөгчөөр хангах ийм аппарат бас ашигласан туршлагуудыг уншсан л да. Тэгтэл Монголд бол одоо шинэ төрлийн аппарат нэг ширхэгч байхгүйгээд мэрэгжлийн та бүхэн хэлээдсэн. Энэ ECMO аппарат бол ер нь бол Монголд бол Монголын одоо энэ лавлгаа зэрэглэлийн тусламж үзүүлж байгаа. Тухайлбал нэг одоо 3 дугаар эмнэлгүүдэд бол зайлшгүй байх их нэлээсийн төвөө байх ёстой. За энэ аппарат бол одоо яг маш хүнд хэлбэрийн одоо уушигт одоо хоёр талын одоо зүгээр иргэдэд ойлгомжтой байдлаар хоёр уушиг нь битүү атгаатай гэж ярьдаг яг тийм тохиолдолд одоо уушигны ачааллыг хөнгөвчлөх за уушиг орлуулах юм аппаратыг ажиллуулж тэгээ уушигныхаа дээр үргэлжлэлийг одоо тийм үү багасгах, эдгэх, тэгээд амнасыг аврах ийм зорилгоор энэ аппаратыг хэрэглэдэг. Одоо SARS гэдэг дэлхийн нийтийг бас тийм үү нэлээд одоо зочрож ирсэн юм одоо цар тахал байж байгаа. SARS мөн коронавирусын нэг хэлбэрээр үүсгэж байгаа. MERS гэж байж байгаа. За энэ одоо SARS MERS-ийн үед ч гэсэн одоо бусад одоо тэр энэ дэгдэлт гарч ирсэн цар тахал болж ирсэн орнуудын туршлагууд байж байна л да. Тэгэхээр энд бол бас одоо энэ ECMO аппарат буюу уушиг орлуулах, уушиг зүрх орлуулах одоо аппарат гэж байна. Манай зайлшгүй шаардлагатай гэсэн өнөөдрийн нэг зайлшгүй шаардлагатай. Одоо бол эрүүл мэндийн яам бол ерөөхдөө бас яамд ер нь бол бэлэн байдлыг хангах ажлын хэсэг бол өдөр шөнөгүй ажиллаж байна. Тэгэхээр энэтэй холбоотой ECMO-гийн одоо судалгаанууд хийгдээд за одоо яг энэ шинэ төрлийн коронавирусын одоо бэлэн байдлыг хангах хүрээнд бол ECMO аппарат хангагдахаар одоо төлөвлөгтөд явж байна. Тэр чинь араа профессороос бас асууя л да. Засгийн газар бол яг ингэ шат тараатай олон арга хэмжээг авлаалдаа өнгөрсөн хугацаанд шинэ төрлийн коронавирусын одоо энэ тархалтай холбоотой яг мэрэгжлийн байгууллагуудынхаа ч юм уу одоо жишээ нь мэрэгжлийн эмчнэрийнхээ
үг дуу хоолойг бол баг сонсоод байна гэдэг ийм шүүмжил байгаа шүү дээ. Энэ дээр та яг ямар тайлбар хэлэх вэ? За тэрэн дээр бол би эсрэг байр суурьтай байна л да. Тий одоо бэлэн байдлыг хангах үүднээс тий одоо мэрэгчлэнүүдийг цуглуулад зөвлөх баг болон одоо хөдөө орон нутагт дайчлагдан дуудлагаар очиж ажиллах 2 баг зохион байгуулагдсан. За тэгээд тэр одоо ажиллах багууд маань өөр өөрийн үүрэгт ажиллаа гүйцэтгээд ингээд бэлэн байдалтай байж байгаа. Тий утас шүрмэс одоо тий дуудах, уулзах, холбогдох бүх одоо тэгэхээр хөрөнгөний байгууллагаас гаргаж байгаа төр зөвлөмжүүд, эмчилгээ онцлогоо, халдвар хамгааллын зөвлөмжүүдийг зөвлөх байгууд орчуулад нийт одоо тий эрүүл мэндийн байгууллагуудад түгээх сурталчилсан. Мэргэжлийнхнийхээ үгийг бол хангалттай авч байгаа хүмүүс дээр нь бол байнгын одоо нөгөө цахим сургалт тийм үү одоо иргэдэд чиглэсэн эмч мэргэжилтнүүдэд чиглэсэн шат шатны сургалтууд бол тогтмол одоо явагдаж байгаа. Тэгэхээр энэ бол дандаа л нөгөө төлөвлөгөөний дагуу бэлэн байдлыг хангах салбарын төлөвлөгөөний дагуу хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ дээр бол сонсохгүй байгаа юм бол байхгүй байгаа тийм. 50-аас 60 хүний бүрэлдэхүүнтэй эрүүл мэндийн яам дээр зөвлөх эмч мэргэжилтнүүдийн зөвлөх баг ажиллаж байгаа. Өнөөдөр ингээд хөл хорой тогтоогоод 3 сарын 2 хүртэл ингээд олон шаттай энэ хөл хоройнууд тогтоолоо л доо. Гэтэл бол нөгөө амбулаторийн үйлчлэгийн нөгөө 15% буюу аюултай түвшинд энэ томоо төс төвчм тархаад байна л да. Тэгээд одоо ингээд хөл хорой тогтооцсон байдаг. Дараагийн одоо авах хэрэгтэй арга хэмжээ нь юу гэдэг юм бол одоо чинь 2014 оны одоо сайдын дээр эрүүл мэндийн сайдын тушаалаар бол ингээд 5-аас 9 10-аас 15, 15 ба түүнээс дээш гэдэг ийм шатлсан арга хэмжээнүүд байдгийн байлаа одоо томоо төс төвчний. 15-аас дээш гарах ч юм уу хөл хорой тогтоочод хахад энэ буурахгүй хахад яах хэрэгтэй юм бэ? За ер нь бол яг энэ иргэдийн эрүүл мэндийн хариуцлага бас сул байгаа. Одоо тэ томоо төс өвчний одоо удирдлагын томоогийн дэгдэлт маш өндөр байна тэ. За энд бол одоо эмч мэргэжилтнүүд одоо ер нь бол ингээд бас хэвлэл мэдээллийн одоо сувг телевизүүдээ ингээд хэвлэл мэдээллийн юмнуудыг харж байхад бол бас төвшөндөө боломжоор одоо мэдээлэл сурталчилгааны ажлуудыг явуулаад байгаа. Гэхдээ иргэдийн бас одоо хүлээж авах тий яг одоо эмч мэргэжилтний зөвлөж байгаа тэр үйл ажиллагаанд бас хангалтгүй хандж байгаа асуудлууд байна. Өнөөдөр одоо хөл хорой тогтооцсон байхад зүгээр одоо эмнэлгээр жишээлбэл 3 дугаар эмнэлгээр тийм үү маш жоохон нэраа хөвгттэй өрцөн өдөржингөө яваад тэгэхээр заавал авч явах шаардлага байгаа юу? Эсвэл жирэмсэн өндөр настай тийм хүмүүсээ ингээд дагуулад тэр одоо гэр бүлийнх нь хин нэгэн одоо хагалгаанд орж байна те схемд байгаа энэ тохиолдолд тэгэхээр зайлшгүй авцрах ёстой гэдэг асуудлаа бас шийдвэрлэх шаардлагатай. Өнөөдөр яг ийм халдварын дэгдэлт өндөр байгаа өдрлийн томоо те за богино хугацаанд энэ одоо эрсдэл бүлгийн суур өвчтөе хүмүүсийг бас хүнд одоо байдалд оруулах юм нөхцөл байна гэдгийг мэргэжлийн эмч мэргэжилтнүүд удаад байгаа те байнга ингээд одоо бүх сугаар мэдээлж яхад бас иргэд өөрсдийнхөө хариуцлагыг өндөржүүлэх бол зайлшгүй шаардлагатай гэж л бодож. Чулангаа хэмжээнд дээр бас ялангуяа бага насныхан болыг өргөж байгаа тийм. Тэгээд эн чинь хөл хорой эн чинь онцгой комисс. За тэгээд улсын онцгой комисс хурлаад эрүүл мэндийн яамны шийдвэрээр энэ засгийн газрын шийдвэрээр хөл хорой тогтоочод байхад хүүхдүүдэд дагуулад амралтанд явахыг энэ тентхийн одоо бусад одоо үйлчлэгийн газруудаар үйлчлэх. Тэгэхээр иргэд хоолой биелүүлэх хэрэгтэй. Энэ маань нэгдүгээр томоо тус төвчний дэгдэлт өндөр байна. Тэр 15% хүрэх гээд байна. За тэрнээс нөгөө бага насны хүүхдүүд, эрсдэл бүлгийн хүүхдүүд нөгөө өндөр настангуудаа хамгаалах гэдэг. Яг л хөдөлгөөнд бүлэг маань л тээвэрлэгч болно. Танайд юм гэрээсээ гарахгүй нөгөөд. Хоёрдугаар нөгөө нэгэнт хөл хоройны үед одоо хичээлийн хүртэл одоо зурагт радио телевизээр хичээлийн зааж штэ тийм үү. Тэгэхэд үүргээ биелүүлэх хэрэгтэй байхгүй. Түүнээс дандаа шаардлагач байдлаар биш. Бас биелүүлэгч байдлаар эндээ бас хард иргэд аягүй хариуцлагатай оролцмоор байгаа. Өнөөдөр одоо жишээлбэл 3 сарын дараа ч юм уу нэг төлөвлөсөн мэслэмчлэгээний хүүхдүүдийг заавал өнөөдөр тэр эмнэлгээр дагуулж яваал ингээд ах шаардлага. Тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол бас бид нар ялангуяа бага насны хүүхдүүдээ амралтанд аваа явж байгаа. За одоо цаашлах ертөнцөөр зөндөл гарч ирсэн амралтын газар хүүхдтэйг амралтын газар хаана байна вэ гэж би юунаас асуувал энэ чинь хөл хорой байхгүй энэ чинь эргэн хүний биелүүлэх үүрэгт ажиллана байхгүй. Бид нар одоо жишээлбэл 19 тад албан даалгавар эмч мэргэжлүүд эрдлээ гэдэг шиг иргэдэд хөл хорой гэдэг чинь албан даалгавар очсон байна л гэсэн. Тэгэхээр энэ халдварлалтын замыг тарах одоо зогсоохын тулд маскаас янз бүр гараа угаана хоолоо насанд тохирсон хоолыг бага насны хүүхдүүдэд ээж өгнө. Шаардлага гарвал 5 хүртэл насны хүүхдүүдийг харж байгаа эцэгчүүдэд салентай чөлөө олгож байгаа тийм ээ. Гэх мэтлэн ингээд эрүүл мэндийн байгууллага бол арга хэмжээнд бол аваад харамсалтай нь бас түүнийг төдийлөн яг ингээд хариуцлагатай биелүүлдэг
хүмүүс маань бас хэд байгаа илээ. Гэхдээ залуучууд бол энэ айгүй хариуцлагатай хандаад байна шүү. Түрүүн бас одон чимэг юм хэлсэн шүү дээ. Антибиотикийн одоо замбраагүй хэрэглээ бас хүмүүсийн дархлыг сулрахад бас нөлөөлж байна гэдэг. Яг хүүхдийн хувьд бол одоо жишээ нь хүндрэлээс сэргийлэл эмчнэр ч гэсэн ерөнхийдөө л одоо монголчууд ер нь антибиотикийн хэрэглээ өндөр гэж шүүмжлээд байдаг шүү дээ. Тэр эмчнэр маань бас одоо бол бичсээр л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр та яг одоо хүүхдийн онцлогийн эмчнэрч угаасаа л мөнхтэй гэмдөө заримдаа ч гомдморч юм шиг. Ер нь бол ийм л дээ. Хүүхдийн өвчний цогц менежмент гэдэг. За гэтэл хүүхдийн өвчний цогц менежментийг чинь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гардаг шүү дээ. Экспертүүд нь судлаа. За энэ манай улс бол намхан талаан баруун иргэн бүс хамаарагдана. Энэ антибиотик энэ хатгалгааны үед гэрээр уух юм тохирно гэд амоксилиныг гаргацсан. Гэхдээ яг дэлхийн эрүүл мэндийн байгууллага усан дуустдаг нь бол хүүхдэд тохиромжтой гэдгээр гаргацсан байдаг л та. Гэхдээ бид нэр эмч мэргэжлүүд амоксилинаар л бичнэ. Гэхдээ хатгалгаа өвчнийг оншилоход амьсгал ошрох, зээж хохолцох шинжээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага ч угаасаа зөвлөдөг. Уушгины хатгалгаа би анх хэлжсэн тий. Уушгины хатгалгаа гэдэг өвчин маань хийн солилцоо явуулдаг тэр хэсэгтээ өрөвсөл үүсчихэд түүнээс нь амьсгалын дээд зам ханиалгах энэ биш. Тэгвэл амьсгал ошрох, цээж хонхолцох шинж бол уушгины хатгалгаа өвчний үндсэн шинж мөн. Тэгвэл хүүхдийн өвчний цогц менежментийн дагуу энэ маань амоксилин уугаад 3 хоног гэртээ эмчийн зааврын дагуу дахиад давтан үзүүлнэ. Хизээ яралтай эргэж үзүүлэх шинж гэдэг маань болохоор эдгээр өнөөдөр үлдсэн хүүхэд маргааш өндөр халуураа татаж болно шин. Тэгвэл эцэг эхчүүдэд тэр их хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр дээр байгаа шүү дээ 57 утсан дээр. Хизээ яралтай эргэж үзүүлэх шинжийг заасан байдаг. Тэрийгээ хянаад хүүхдээ нөгөө эмчэд үзүүлэлттэй байх уу гэхдээ эмчийн бичснийг хэрэгжүүлэх нь манай үйлчлүүлэгчид эцэг ихээр дамжиж очих юм. Тэрийгэд биелүүлэх хэрэгтэй. Түүнээс эмчэд үзүүлээд эм бичүүлж авчих гэхдээ орчих ш. Зүгээр эмчнэр амоксилин антибиотик бичдэг гэдэг байгаа. Үнэхээр антибиотик бичих зааврууд байна хүчм дээр. Гэхдээ зүгээр ханиа томооны үед бол антибиотик бичихгүй. Тэгэхээр эцэн аруу судлаачаас бас асууя л да. Жишээ нь сая солонгоо юмч бас хэлж штэ хүмүүс ингээ хүүхдүүдээ хөл хориод тогтооцсон байхад гадуур авч явж гин. За ялангуяа ингээ амралтын газар цэвэр агаарт гарах гээд гэтэл яг одоо бас ингээ хэвлэл мэдээлэлээр явдаг мэдээлэл нь хүүхдүүд маань энэ хүчил төрөгчийн дутагдлаас болоод дархлаа сулраад за томоо төс өвчнөр өвчлөх нь илбэг байна гэд. Тэгэл одоо ийм мэдээлэл сонсцсон аавч үд чинь нөгөө цэвэр агаарт нь гаргая л гэдэг ийм зорилт тавиад байгаа юм л да. Яг одоо энэ хүчил төрөгчийн дутагдлалд Монгол хүүхдүүд орж байгаа хэсэгтлэр ямар судалгаа байдаг өвлийн улирал. За хүүхдүүдийн талаар одоо судалгаа бас сайн мэдэхгүй маа. За яг ямар ч л лээсэн гэсэн ер нь бол бид нэр агаарын бохирдолтой хотод амьдарч байгаа үйл амьдарч байгаа. Тэгэхээр ер нь яг зүгээр хамгийн энгийн зөвлөмж бол нэг цэвэр агаарт нэг 4-5 цаг тийм ээ. За доод нь 3-4 цаг байхад бол уушгиндаа агаар шинжлэгддэг гэж үздэг. Тэгэхээр ер нь бол эрүүл агаарт явах нь бол зөвөө. Гэхдээ мэдээч хэрэг одоо хизээ гарах уу гэдэг чинь бас тийм ээ. Одоо жишээлх юм бол уушгины архаг бөгдөрлөлт өвчтэй ч юм уу, астмтай ч юм уу, суур өвчин гэртээ хүн бол салхинд гарч ийна гэдэг хизээ гарах уу. Одоо тогтуун салхи тий салхи байхгүй, тогтуун сайхан ингээ нартай ийм үед бол агаарт гарч болно. Гэхдээ одоо хотод хаана гарах уу? Тийм ээ. Хэцүү. Тэгэхээр зэрэг л одоо нэг амралтын газар идэл бараад тийм шиг байна л да. Яг одоо хувь хүн болгоны одоо нөөц боломжоос л болох байх л да. Зүгээр аль болох тийм олуулаа тийм ээ. Олуулах нэг дор ингэж бөөгнөхгүй л байх юм бол агаарт гарахад бол муу юм ба хамгийн гол нь даарч болохгүй. Одоо яг тий юундаа сайхан тохирсон тийм ээ. Цаг агаар тэр юундаа тохирсон дулаахан хувцастай. Тэгээ тодорхой хугацаагаар ингэж гарах бол дээд хэрэг ашигтай. Тэгтээ цагаар болох боломжтой. За баярлалаа. Тэгэхээр нүүдэл шийдэл нэвтрүүлгийн цаг энэ төрөд ундралж байна. Бид нар уушгины хатгалгаа болон коронавирусын талаар ярилцлаа. Тэгээд энэ сэдвээр бид бас дараагийн дугаараар үргэлжлүүлэн ярилцах болно. Анхаарал тавьсанд баярлалаа.